Нэгдүгürt би амьдралдаа хариуцлагаас зугтаж явсангүй. Хариуцлага үүрч амьдарч ирсэн түүхтэй. Миний бяцхан түүх маань. Хүн ажил авсан бол бас өгч чаддаг байх ёстой гэж би дотроо боддог. Би сэтгэлээрээ амьдардаг, зүрхээрээ амьдардаг хүн. Чадвал чадна гэдгээ хэлдэг, чадахгүй өгөө гэж хэлээд өөрөөхт ажиллаа өгөөд явж чаддаг хүн. 2012 онд намайг улс төрөөс зугтаж явсан гэж зарим нэг нөхд маань шүүмжилж ийлээ. Тийм ээ. Би улсын их хурлын гишүүнээс татгалзаж ирсэн. Нэгдүгээр би тэр үед эрх хөрөгч намын ерөнхий нэрийн бичгийн дараагаар ажиллаж сонгуульд намаа авч оролцсон. Би сонгуульд оролцохдоо хэлжээс хэрвээ авдын нам ялагдвал хариуцлага би өөрөө хүлээнэ гэж. Тэр үед би ковотоор улсын их хурлын гишүүнээр сонгогдсон. Тэгээ сонгуулийн дараа нам маань ялагдсан. Цэрэг ирсэн сонгуульд ялагдчаад годомжинд ажилгүй гүйж явахад өдөртөж орсон дарга нь улсын их хурлын зөвлөн судал дээр марзаагаад энийгээ сууж яхахыг би хүсээгүй. Хамтдаа тэр годомжиндаа байж хамтдаа тэр зовлонгоо үрээ гэж бодож би явсан шүү. Дээр нь бас одоо миний эхнэр маань бас хүнд өвчин тусаж би бас одоо 20 хэдэн жил ханилсан хань ижлээ хайрлж асрамжлах шаардлага надад бас гарсан юм аа. Тэгээ миний энэ зовлонгоор битээ улс төр хийгээрэй гэж би нөхдүүдээс бас чин сэтгэлээсээ үсээ. Хүн болгонд ийм зовлон тохиолдохгүй гэж магадгүй. Тэгтээ га газар дороос гэж хүний амьдралд янз янзын зовлон бэрхшээл тохиолдсон билээ шүү. Энийг одоо янз янзаар тавлаж нөхрийн сэтгэл зүйг суулгаад хэрэггүй. Энэ бол хүн ёсны асуудал шүү. Хүний ёсны асуудал шүү гэдэг одоо хэлхийг хүсэж байна. Хариуцлага хүлээж байна. Парламентынхаа гишүүдэд одоо гүйлцэл өчий сөрөг хүчнэгнээс уучлалт хүсэж байна. Та бүхний бас итгэлийг дааж сайн ажиллаж чадсангүй алдаа оноо гарсан байна. Анхан шатнууд дээр энэ хариуцлага бид нар хүргэх ёстой. Монголын төр бол парламент. Та бүхэн бол ард түмний, та бид нар бол ард түмний элч төлөөлөгч. Монголын парламент төрийн бүх асуудлыг авч хэлцэж шийдвэр гаргах эрхтэй ганцхан байгууллага бол Монгол Улсын их хурл. Улсын их хурлын дээгүүр хинч алхаж гიშгэх эрх байхгүй. Улсын их хурл өөрийнхөө батлан гаргасан хууль тогтоомжийг хянах, шалгах үүрэгтэй байгууллага юм байна. Тийм учраас би парламентын хянах шалгалт олон зүйл рүү орох ёстой гэж бодож байгаа. Тэгээд миний нэг амлалтсан зүйл би энэ бол би шудраг усны төлөө тэмцэнэ. Цаашдаа ч тэмцэнэ. Одоо ерөнхий сайдын ажлын өгөөд би их сайхан чөлөөтэй болно. Парламент дээр өөрийнхөө бодож байгаа, санаж байгаа юм хэлэх ийм сайхан завшаа надад тохиолдож байгаадаа би их баяртай байна. Улсын ерөнхий сайд хамаагүй ирээд байж болдгүй. Улсын ерөнхий сайдын амнаас гарч байгаа үг хийвэл бодлого болж хувирдаг учраас би олон зүйлийг залгиж ирсэн. Одоо харин би ард түмнээс сонгогдсон парламентынхаа гишүүний хувьд, их хурлынхаа гишүүний хувьд олон зүйлийг ярьж муухай зүйлүүдийг чинь дэлгэж олон том тавинаа. Энийхэд л ажилланаа. Ийм сайхан өргөн боломж надад олдож байгаад би их баяртай байгаа нөгөө талаас. Харин ч би ард түмнийхээ өмнө амласан амлалтаа энэ эрх хүндтэй арган тушаалд бас боогдуулахгүйгээр хийх ийм боломж надад бас олдож байна гэж би нэг талаасаа бас баярлж байна. Би урд нь ерөнхий сайд болохдоо нэг үг хэлжсэн тэр Алтан уур гишүүн маань уншиж сонсгож ийл. Би айхгүй байна. Амь насаа алдахаас ч айхгүй байна. Ганцхан зүйлээс айж байна. Энэ бол алд түмний маань итгэл найдар алдрах үе гэдгээс айж байна гэж хэлжсэн. Тэгэхээр би алд түмнийхээ итгэл найдрыг алдахгүй төлөө тэрийг хамгаалахын төлөө бүх зүйлийг хийнэ. Нэг зүйлийг дахиад хэлж, намайг хэн ч ойлгож чадахгүй шүү. Дээр нь намайг хэн ч худалдаж авч чадахгүй шүү гэдгээ хэлж. Энийг би урд нь хэлжсэн. Тэр мөнгөтэй, төрхтэй, баян тарган хүмүүс хөрөлсөхийг мөнгөөр өргөтөө ч юм уу аль нэг гадна дотны мөнгөөр намайг худалдаж авах нэг бол тийм зүйл байхгүй. Би амьдралынхаа 30 жилийн
хугацаанд худалдаж байгаагүй учраас өнөөдөр би өгөө чөлөөтэй хэлж чаддیں۔ Тийм учраас би бас тэмцэж чаддیں۔ Тийм учраас би улсынхаа энэ олон баялгуудыг, энэ олон улсынхаа үйлдвэр завуудыг эргүүлж улстай хурааж авч чадсан. Цаашдаа ч гэсэн хурааж авна. Харин улсын хөрөнгө мөнгө хулгай хийж идсэн өндөр албан тушаалтнууд удахгүй танаар очих ёстой газар очиж шүү гэдгийг бас хэлье. Хэрэг мэдэж хэмжээндээ яриараа гэдгийг бас хэлье. Тийм учраас энэ шудраг усны тэмцэл цаашаа улам хүчээ авч өргөжих болно. Улам эрч хүчээ авч улам далаацтай явах болно. Энийг би одоо хэрэгжүүлнэ гэдгийг бас ард түмэнд амлаж байна. Та ард түмнээс одоо дахин хөлсөл уучлалт хүсье. Хариуцлагаа хүлээж үүрэгт ажилласаа огцорч байна. Монголын төр хариуцлагатай сахилга баттай байгаасаа гэж ерөнхий сайд үлгэр жишээ болж би огцорч байгаа юм. Монголын төр зүтгэж байгаа тэр 198 мянган манай төрийн албан агч нар улам сайн ажиллаарай. Алдаа гарвал хариуцлагаа үрж чаддаг байгаарай гэдгийг улсын чинь ерөнхий сайд өөрийнхөө албан тушаалаар өгч харуулж ин шүү гэдгийг одоо хэлье. Энэ бол Монголын төрд сайхан ёс зүйтэй шин соёл болж ийн гэж би бодож байгаа. Шин соёл. Энэ соёлыг цааш нь улам түгэх ёстой. Энэ бол харин Монгол ялж байгаа. Би Монголын ялалтын төлөө албан тушаал өгж байгаа шүү. Монгол ялахын төлөө. Цаашдаа ч би Монголынхаа төлөө энэ яваа бүх насаа зориулна. Би тэгж эх орондоо тангараг өргөсөн офицер хүн. Тийм учраас парламентаа их баярлалаа. Надад итгэж намайг 2 удаа ерөнхий сайдаар сонгод томилж ажиллуулсан журмын нөхөдтэй маш их баярлалаа. Намайг дэмжиж, намайг хайрлаж, надад урам зориг хайрлаж хүнд үед миний хажуу зогсдог Монголынхаа ард түмэнд баярлалаа. Та бүхнийхээ энэ сайхан итгэл сэтгэлийг би цааш нь улам сайхан өргөжлүүлэх болно гэдгийг бас ард түмэнд амлаж байна. Баярлалаа.